Бүлдэн бол богийн турууцастай, намартан бол бодын нуруусэлтэй хэн нутагт хөдөлмөр зүтгэлээрэн их аяныхан түүхийг бичиж ява малчин түмний майныг. Завхан аймгийн Сонгин сумын хончин Сэрэн дашин Намхайн буу. Өндөр удурган тал гэдэг Намхайн буугийн хувьд шатрын хөлөг шиг санагдах нь. Яагаад тэр? Энэ хадтай бараатай үрчлээ туулас агид зүтргэн төгөөмөр баян хөлгөн дээр Намхайн буу зөвхөн нэг удаагийн отрыг тооцоолоо зогсохгүй. Алс тэртээ дараагийн 100-д яаж хүрэх төм төмөн хоньо хэрхэн өсөх хүн нүүдлээр нь буудлаар нь тооцож явна. Хоёр буурлын уулнаас Сонгин сум хүртэлх хэдэн сумын нутаг дамжсан отрын замд 22 удаа нүүж буусаар хавар жандаан ирдэг. Жилийн дөрвөн өдрөнд мал бэлчээр хоёрон дан отор нүүдэл хийж явах нь биеийн дамар ажил гэж үү? Үгүй. Гэвч Намхайн буу их аяныхан урт замын дундаас буцаж байгаагүй. Харин ч урагшаасаар. За хаварч гэнэ үү? Сайн хаварч. За говь сайн уу? Сайн үлээ. За говьэр сайн сайхан юу байна? Өнтэй сайхан ларлаа. Манай нутгаар сони юу байна? Тайван сайхан, өнтэй сайхан ларлаа. Энэ сайхан жил шиг. Сайхан жил юм аа. Энэ жилээр нь ямар сайхан жил вэ? Манай говьч одоо их саарлаа шүү дээ. Манай хангаач гэсэн 90 сар саарсан уу? Саарсан шүү. Энэ манай мал ямар орсон байна? Сайн байна уу? Танай мал саарсан байх чи 90. За манай нутаг Кэрванда мараатын үзүр. Танай хаварж сайхан байна уу? Өөс сургамал сайтай. Застаа нөхөндөө уучлах сайхан байна. Хонь орголох болоод. Одоо бууж явдгүй яах вэ? Бууж явах гээд нэг гитанаг бас өтгөө жоохон бүлээсүүлэх юм билүүгээд хүрээд ирлээ. Монгол элис хоёр буурлын ууланд хавартаан агид зүтрэг нь өвсний амт шинт тавгруугаан бууж ирдэг. Харин Сонгин уулын өвс ургамлын амт энэ үед үндэснээсээ үзүүр тийшээгийн өгсөж нүдлэн. Энэ хавар Намхайн буугийн хувьд нэгдэл нийгэмдээ төлөөр нь төмөн цагаан хонь өсгөж үүрэг авсны 16 дахь хавраа. Хараад хонь сайн байна гэдэг үгэнд Намхайн буу итгэдэг. Ууган хургаа ихээс гарууд зүс байдлыг хараад сэтгэл намардаг. Очиж дэрэгдэн сууж байж санаа намарна. Тэгээд ч халуун чихийг натгаж алган дээрээ мөргөж хүйсийг үзэж хамрынхын салсыг цэвэрлэж анхныхын зунгыг игч шинжиж суудаг. Хураг бүхнийг ил ингэж өгдөг. Намхайн буу төлийн үед хотон дотроо хонин дундаа байх туфтай. Шинэ гарсан ялах төлийг ихтийн хамт салхитай ингэр газар тусданд байлгаж өлчирж үлдэх. Улмаар хөрвжиж байгаа төлийг ойрын нөөцүүлсэн бэлчээр хариулдаг нь нэг талаас төлийг сэнсрэхээс хамгаалж нөгөө тээгүүр ялах төлийг идэвшлүүлж сургах анхны алхан болдог орон их ашигтай. Малын буян. Энэ буян олон янз. Харж хайрлах, хариулж дагаж жаргах, халуун уурэг сүгийн ууж хүртэх гэдэл. Тарган сайн орсон хонд хураг цадгааг бас савсуулга
шар цагаанаар нь мэлтийдэл дүүргдэг. Үртэй буйн үйлстэй золбоотой амьдрах гэдэг намхай Нимбугийн дороод гарахад л харагдана. Хонио хариулах тусам шинийг мэдэж хони хурган тавир үйтэй хатуужил сайтай болно. Мал төлний үрийг нүдлэн ялгаж таньдаг байх төдийгүй хариулга маллагаан тохирч байгаа эсхийг ажиглаж өөрийн арга барилаа тогтоон авна. Миний намлуулж байгаа ардлогоотой байна. Дөрөв хургалж байгаа юм. Намайг анх төмөн төл амлахад энэ 3 дахь удмын мохор алдлаа хонь хургалж одоо энэ миний амлуулж байгаа энэ хорог 25 дахь нь байгаа юм да. Ер нь кэрийн бэлчээрт энэ хорга амлуулаад байна гэдэг чинь нэг хоныг амьлуулнаа гэсэн үг. Энэ галчаар уург гэдэг хоныг гитрээдэн ямар мал болохын хувьдаа яг шийдвэрлэдэг учраас энэ үнэтэй ер нь ямар хоньны хондэр гэж явахтаа өвлийг мэдлгүй зунтай жаврыг үзэлгүй өртөө золгох шиг болдог. Цагийн эргэлт удах биш. Нэг л мэдхэл малж байгаа хүний амжилт бүтээл үндэсийн үндэс нь отор байдаг. Тарган байлгах тал их бодож байгаа өстэй зүйл байгаа юм. Ер нь мал төлөвлөж байгаа хүн кэл авсан өдөр байсан л тэр кэлтэй мал нэг биш 2 мал малж байна. 500 хон хариулж байгаа хүн одоо ил 500 хон дагаж явах тэрний цаана тэр далд 500 их жавлаа. Ер нь төлийг гитэх өлсгөлгүйгээр их удаан хугацаанд өлсгөлгүйгээр өлссөн төлөө гинтгэн затгачихгүй шиг гэвтэр нь хоорой байгаад байхад ямар ч яасан төл аргатай байж болдог да. өдөр болгон налгаар дэлгэр нартай цэлмэг байдаг. Намхай Нимбугийн хони хариулсан 25 жилд ийм цасан шуурхтай өдөр хэдэн удаа тохиолдож байсныг тооцож хэлэхэд хэцүү. Гинэт хаанаас гараад ирэв гэмээр бөөн үйл хуйрагнаж ширүүн салхи хэсгэрч тэр дорол тэнгэр газар нийлээд явчих шиг. Тань хариулаад явж байхад одоо тэнгэрийн аюул тэнгэрийн бэрхшээл өдөр сөнийн засан шуурх нэг 2 өдрийн бороо 2 өдрийн шамраг нэг дундаа сонин ээлжгүйгээр одоо цагийн хүндрэл бол бишгүй тохиолдож байсан. Энийг бол давхад яах вэ? Амархан. Залуу баг шиг байхад сайхан харагддаг юм л их вэ. Ер нь хон хариулаад одоо яа дандаа хандаж явандаа гэд. Тэгэд бригадаас нэг хүн нэг үеийн нэг хүн бригадын нэг ямар нэгэн албан ажилд орчихсон шогшоод ирэх. Гэхдээ нэг шиг ажиллаж ич болохгүй гэж үдээж гэж бодогдохоор ийм их байдаг байсан. Ер нь энэ байдал энэ үеүүдэд бүгд найрамд хүмүүлээр тусын Хөдөлмөрийн Баатар алдар тончин санжиж гамбалт гэж нэх буянтай ахмад сайхан буурлууд нь сургаал зөвлөмжийг авсан. Тэр нөхдүүд маань одоо шантрах, говьх, одоо эргэх талуудад бол баттай зогсоож гэж сэтгэл санаагаар энэ тарих толгойг маллаж нэг ажиллаад агнаж одоо энэ бэрхшээл ер нь хүнд ялагдахын тулд эрдэг учиртай. Заавал бэрхшээлийг ялагч нь эзэн байдаг. 2 өдөр засаар шуурсан ч тэнгэр цэлмчихдэг юм. Чи 5 жил хоньсан хариуллаа гэхэд тэрний үнэлэлтийг чамаг засаг гамдаа хоогоор ирчихнаа гэм энэний эцсийг үздэг байх хэрэгтэй гэж зөвлөцөгдөг байсан. Одоо үүгээрээ ч засгийн энэ том алдар цолыг хүртэж одоо жаргалаа хэлж явна да. Тэгээд ч малн бүрэн тарах хүч сайтай бол дандаа тайван сайхан өдрүүд байсан юм шиг түнд санагдана. Бичээрийн маллага. Үе уламжлагдсан ирсэн энэ арга ухааныг судлаж эзэмших туршлага болохыг Намхай Нимбугийн ажил байдал харуулж байдаг.
энэ одоо өдрөөсөө шургалтай хорголж иддэг. Ахаа. Энэ шин зурсаг хонь уу? Юу? Одоо энэ шин зурсаг хонь. Аа тийм үү. Төлөв ажиллагч бас нарийн ажил шүү. Ер нь кэл авсан өдрөөс нь захиж анхаарч байхгүй бол нөлөөлөл олон юм. Уулаад тавилчээр усан нутган таарахгүй байх. Том жижиг ашаанд ашигдах дэвтрийн хуурай нойд янз янзын нөлөөллүүд их байгаа мó. За баг зэргийн гэмтэл авд хөрөөлөхтэй гайгуулчих нь уу. За наа таны хоёулаа ингэж хөрөөлөх сайхан. За нааш нь. Нэг. За цааш хамаагүй хоног бүтгэж тоглож. За нааш нь 2. За ингээ тааш нь. За нааш нь 3. За наман дөрж ингээд нэг 3 дөдөөн докторч. 1 2 3. За ахаад нэг хөрөөл. За аюун гэрэлч ингээд толгоор үсэж дөдөөн. Юу гэдэг вэ? За 2 3 хөрөөл гэж хата. За ингээд ойрхон ажиглаад бай. Ер нь дээр үеэс уламжилж ирсэн энэ аргуудыг совч хэрэглэж байх нь. Тийм ээ. Зүгээр хургалж байгаа хоньны хэвтрээ байдал, хажууд нь идээшлэж байгаа ижил сүргийнхэн тогтворыг анхаарч байх нь чухал. Малчин хүн малаа тарган байлгана гэж ер нь тарган малгдаг малж байгаа хүний амжилт бүтээл малын өнгөтэй зөстэй сайн сайхан байх бүх юмны үндэсийн гэж байдаг бол тэр үндэслэг гагцгүй тарга хүчинд байдаг. Ер нь тарган байна гэдэг мал өөрийн ихээс заяасан галатайгаа байна гэсэн үг. Малын галыг хүүлэхгүй байна гэдэг чинь гадны тусалцаа хэрэглэхгүй л гэсэн үг байгаа юм. Ер нь тарган байгаа маланд гагцгүй одоо бүрэн бүтэн байлгаж нутгийн тааруулах эзний үүрэг анагдахаас биш. Тэрнийг цасан дайрчгэл хургал, күүтэн нөхцөлдөчгөл хургалж гарч байсан их л тарган байвал тэр ямар ч эрүүл зэрэг өсч байж чадвартай ер нь их нэмнэ эмээ тэмээ туслах юмыг бол хийгээд явах заавал их шаардлагагүй байдаг гэдэг юм да. Баатар хонч маань хамгийн эрхмэлдэг юмны нэг нь булаг шанд фотог ус. Өвс ургамлын шимт чанарын ихээхэн хэмжээгээр буурсан тарчиг цагт их мал төлд амин чухал тэжээл тэнхрүүлэх хэрэглүүр нь ус болдог. Ер нь малчид маань усан дээр олонтой уулздаг. Малаан усууж явахад ярилцсан өгч арай илүү сэтгэл тогтож үлддэг юм уу да? За манай нэг хүн бүхэцэн малдтай жоохон хөөхтэй хаавгаад байгаа малж хойны хурганд их явдаг байсан. Тэгээ 4 дугаар анги төгсөөгөөд манайх малдаар аваад тэгээ малдаг байсан. Тэгээд малцаар яваад гэрүүлд болоод өнөр өтгөө сайхан хайл болсон манай нэг хүн юм бэ. Одоо энэ үний би 6 хүүхэд төрүүлсэй. Энэ 6 хүүхэдтэй манай нэг хүн бо их сайхан байна. Намайг их магнат хэмнэглэн их сайхан баяр та явуулаа. Хүүхдээс нь тэгээ нанхайн бичиг хүн гарахын байлгүй. Ламжууга урт наслаж удаан жаргаж байгаагаа хүүмэн төр түмэндээ нэртэй хүндтэй ажиллаж амьдарч яваагих гэж сэтгэл дүүрэн хэлж байна. Коммунистийн хувьд намхан Ямбу өөрийг нь зөвхөн хончин гэж хязгаарладаг. Төрөн барилцах депутат хүн. Ажил үйлсээрэн олон түмэндээ харагдаж, үлгэрлэж явхаас гадна оролцох юм, санаж бодох, шийдэх асуудал чамгүй. Дэмжин сайшаа хатуу ширүүн шүүмжлүүлэгч явдал олон гарна. Хөдөө нутгийнхаа хүн ардын соёлын амьдралын талаарч олон зүйлийг эргцүүлэн бодож, сайн сайханд нь баярлан, саар жааханд нь сэтгэл зовж явна. За энэ говь хангаан олон аймаг сумаар сурвалжлах хэлээр одоо явж байлаа. Энэ малын олон жил даргаадлагыг мэддэг, амьдрал хэрэгжүүлдэг, ахмад малчтын тоодоо жилээс жил зөөрч байна. Малчтын залуу халаа болсон элгээлийн эдийн тогтвор сууршил одоо нэлээд газарт хангалтгүй. Элгээлийн эдийн одоо зарим нь энэ их хүндэт үнэмлэх энэ одоо нэр хүндтэй зүйлийг бол зөвхөн одоо сургууль соёлж явах,
төв суурин газарт одоо шилжих бараадах нэг юм дамжлагын үнэмлэх шиг одоо үзэх ийм хандлага бол их байна. Энэ талаар одоо Намхай Нямбоваатар та одоо юу санаж бодж явдгүү? Хамтын чармаалтал их хэрэгтэй хайнаасаа. Ер нь багаас нь эцэг эхийн малаа гэсэн сэтгэл. Тэрний дараа сургуульд орох, сургуулаас нь одоо сургуулийн сургалтанд очих бас мал аж ахуй гэсэн зарим зүйлүүд орж байвал зүгээр юм шиг. Сургуулийн дараа гарлаа гэдэг сум орны удирдах нөхөд Ахмад малчид бид бүхэн тал талаас нь хамжиж тогтоож сууршуулж чадах хуцаар л одоо ажиллаж ирэх нь зүйтэй байгаа юм. Ялангуяа сум орны тогтцол соёлжилт ер нь нэг эвлийн гишүүдийн цугларалтын нэг үдшилэг уулзалт ч гэсэн тэр асуудал зориулж байх нь зүйтэй юм шиг санагдав. За, надад нэг асуулт байна. Сүүлийн жилүүдэд манай улсад тухайлбал манай аймагт алдсан малын тоо нэлээд олширлоо. Малаа дагвал малаа таньдаг болно. Ер нь малаа таньсан юм чинь мал нэгүрийн төлөө гэсэн сэтгэл санаатай байж чадна шүү дээ. Нийгэмд хүний юмар одоо сул жилүүтэй амьдрахыг хичээх та бидний дагаад бүтээгээд байгаа бүтээлээд хомслох чингэхийн төлөө одоо бөөн зүүн бэлэн хүний хөлсөөр амьдрахдаг тийм нөхдөөтэй л одоо эрс шийдэмгээ таваад тэмцдэг байх хэрэгтэй. Ажил хийгээ явж байгаа манай чинь малыг авчихад байгаа шүү дээ. Бэлэн зэлэн. Энийг алдаад байна. Ажил амьдрал идэвхтэй, бууртай, шийдтэй оролцож олон түмэнтэйгээ ямагт уулзаж, санаа бодлоо солилцож байх нь депутат түүний бахархал. Эргэлж тоглодог 10 гаруй насндаа ээж аавын шил бүрийг өргөн сүргийн бэлчээрт очиж 20 хүрээгүй бага залуудаач холын бодолтой их зорилттой тавина. 30 тайда бүгд наримдах Монгол ард улсын хөдөлмөрийн баатар гэдэг алдар цолыг ариун цагаан хөдөлмөрөөр хүртэж эдгээр залуу 40 хүрээгүй байхдаа их орон ард түмэндэн өргөх ажил үйлсэн мянган хондоор тооцоолон гялзаж яван өөрийг эм төдийгүй үе тэнгийнхнээ төлөөлөн байна. Манай үеийн залуухан ингэж эрт ухаажиж залуу замд насандаа хийж бүтээхийн эд хавыг үзүүлж байна. Бүгд наримдах Монгол ард улсын хошаавраг малчин Сэрэтэр Намхай Нямбовгийн багшинч бас шавинч. 4-р ангид төгсөн 12 настайдаа гарч алт их дуртай өмнө цагаан хань эсгэж өгнө гэж үүрэг авч 20 жилийн амлалт аваад тэрийг 16 жилдээ биелүүлж байгаа ер нь нэлээд чадaltaй залуу би хувьдаа дүгнж явдаг. Ер нь дээр ажиллаач зөвлөж ярьж ч суудаг. Би Намхай Нямбовгийн гацгавья гарч ингэ төртөө авраг боллоо гэж бодож явдаг. Намхай Нямбовгийн хүүхдүүд нэгдэл нийгмийн сүрэгтээ нийлсэн анхны түмэн цагаан хондын баяр ирэхэд 100 өөрсдийнхэн гараар өсгөж сэтгэлээрэн үржүүлэх 3 дахь түмэн цагаан төлөхийн гараанд сойх хөлөг мордон уралдуулан наадаж байна. Тийм ээ, түм гэдэг тоо нэгээс түмэн олонд хүрсэн алдар гавьян хони малын хашаан дотроос эгэл жирээс эхэлжээ. Бүгд наримдах Монгол ард улсын ардын их хурлын депутат хөдөлмөрийн баатар Монгол ардын хөлсгөлт намын 19 дугаар хурлын төлөөлөгч коммунист Намхай Нямбов 20 жилийн хугацаанд улс их орондон төлөөр нь 10,000 хони өсгөж хүүрэг амлалтан 4 жилийн өмнө нэр төртөө биелүүлж 1991 оныхон ажилд дэвшин орж 2 дахь түмэн төлөхийн 15 жилийн их аянан үргэлжлүүлж байна.